Бүлгэн хангасан ангид сурагчдаа авахар сургууль цэцэрлэгүүдийн ажил эд өрнөж байна. Тухайлбал Сүхбээд ор дүүрэгт төрийн өмчийн 25 сургууль 60 цэцэрлэг үйл ажиллагаа явуулдаг. Эдгээр сургуулийн байгууллагын хичээлийн бэлтгэл ажил 90% үргэлжилж байна. Дүүргийн хэмжээний нонд 6 шин сургууль 2 сургуулийн өргөдөглийн байрыг барьхаар төлөвлөсөн. Муйн жилээс бүх хүүхдийг цэцэрлэгт хамруулах үүднээс төлөвлөгөөт ажлуудыг үе шаттайгаар төхөөр байгуулж байна. Тус дүүрэгт одоогийн байдлаар хичээлийн шин жилийн бэлтгэл ажлын явц 90% үргэлжилж байна. Сургууль цэцэрлэгийн хүртээмж бол одоогийн байдлаар 80-90% байна. Баян шүү бүсдэр бол одоо энэ жил бол улсын төсөв хөрөнгөөр бол одоо 2 сургууль 2 цэцэрлэг орох гэж байгаа. За дээр нь одоо төр хувийн хэвшлийн хамтын ажиллагаа хангах зорилтоор одоо бас өнөөдөр бас хувийн цэцэрлэгүүдийг бас ашиглалтанд оруулах тал дээр бас ажиллаж байна. За ингээд нийт дүүргийнхаа хэмжээнд бол энэ ажил бол яг 80-90% байна. Энэ жил тус дүүрэгт 128 төсөл арга хэмжээг хэрэгжүүлж байгаа бөгөөд нийт хөрөнгө оруулалтын ажлын 60% нь гүйцэтгэлийн шатанд явагдаж байна. Олон хүн амтай нийт дүүргийн талаас илүү хувь нь гэр хорооллт амьдардаг энэ дүүрэг инженер техникийн эвдрэл гэмтлийг шалгаж халдвар гаргах гэх мэт хэд хэдэн чиглэлээр үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангаж байна.